Хамгийн эхнийх нь өнөөдөр буюу Samsung-ийн Galaxy Unpacked 2026 арга хэмжээ яг одоогоос, за, яг одоо харагдах 16 цагийн дараа одоо Монголын цагаар бол шууд дамжуулагдахаар байна. За, ер нь бол зохион байгуулж байгаа газар нь Сан Франциско хотод болж байгаа. За, тэгээд энэ одоо Unpacked арга хэмжээгээр бол S26, S26 Plus болон S26 Ultra загваруудыг бол танилцуулах юм төлөвтэй байна. За, мөн мэдээж одоо нэмэлт одоо маш олон төхөөрөмж болон одоо бүтээгдэхүүн танилцуулах байх. За, дараагийнх нь бол мэдээж Apple-ийн арга хэмжээ, энэ хаврын арга хэмжээ байгаа. Уламжлалт одоо keynote гэхээс илүү special experience буюу шинэ бүтээгдэхүүнүүдийг туршиж үзэх онцгой өдрүүдийг төлөвлөсөн байгаа тэдний хувьд. За, хугацааны хувьд бол 3 дугаар сарын 2-наас 4-ний хооронд гэсэн одоо төлөвтэй байна. За, Нью-Йорк, Лондон, Шанхай хотуудад нэгэн зэрэг танилцуулагдана гэж байгаа. За, мэдээж iPhone 17e гэсэн бидний одоо хүлээлт өндөртэй байгаа загварыг бол танилцуулах төлөвтэй байна. Мэдээж дагалдах бусад бүтээгдэхүүнүүдийг танилцуулна. За, сүүлийнх нь мэдээж Google I/O. За, Google-ийн жил бүрийн хөгжүүлэгчдийн чуулган энэ жил Agentic AI буюу бие даан ажиллах чадвартай хиймэл оюун ухаан төвлөрөх нь одоо тодорхой болсон байгаа. 5 дугаар сарын 19-наас 20 20-ны өдрүүдэд бол одоо Калифорнид зохион байгуулагдахаар бол төлөвлөгдсөн байгаа юм байна.